мэдээлэл өгөхүү гэдэг бас ч амарч байгаа байхгүй. Хэрвээ бид нар монголчууд шиг ийм ухаалаг боловсралтай одоо өнцгөөр хараад эн чин нэр л байдаг зүйл юм байна. Байгалаасаа заадаг зүйл. Зарим нь энийхээ дагуу өөрийнхөө хүлэн зөвшөөрч алхмаа хийгээд ингээд нээлттэй гараад ирдэг юм байна. Зарим нь тэрийгөө ерөөсөө хүлэн зөвшөөрөхгүйгээр өннийг таг дараад хэн ч мэддэхгүйгээр ингээд амьдрд юм байна. Гэхдээ энийг бид нар байдаг юм байна гэдгээр хүлэн зөвшөөрөе гэдэг нь байна. Гэхдээ одоо жишээлбэл өнөөдрийн нэвтрүүлэгт бид нар энэ бүсгүй хүнийхээ хувьд бид нарт өөрийнхөө амьдралыг дэлгэсэн. Бид хүний амьдралд одоо хөндлөнгөөс нь хошууд үрээгүй. Тэгэхээр бид нар бас хүнийхээ хувьд буцаагаад өөрсдийнхөө үзэл бодлыг, өөрсдийнхөө байр суурийг бид юу гэж ойлгож байгаагаа энэ бүсгүүд бас хэлж байгаа. Магадгүй энэ бүсгүүгийн цаашдаа үр хөвгтийнхаа төлөө, удам судрынхаа төлөө амьдралаа авч явах гэж байгаа энэ замд нь бид нар бас багч гэсэн хүний хувьд тус дэм болохоор, гэрэл гээгээ болохоор зарим нэгэн үгүүдийг хэлж байгаа ах тийм. Тэгэхээр өнөөдөр энэ нэвтрүүлэгт яг энэ үгднээс бид нар Монголын анхны одоо лесби, гей, бисексуал, трансекс хүний эрхийг хамгаалах байгууллага гэж байгуулга сая оны өмнө эхлэл дүүлэнтэй одоо хэвлэлийн баг урал хийгээл. За зарим нэгэн телевизүүдээр очиж нэвтрүүлэгт оролцоод лээлаа шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүсийг бид нар ирээчээ гэж уурсан. Гэтэл ерөөсөө тана нэвтрүүлэгт оролцохгүй. Яагаад гэвэл бид нар одоо оролцох шаардлага байхгүй. Хариултыг гэсэн. Тэгэхээр би эндээс юу гэж ойлгоод байна гэхээр оны төгсгөлд ямар нэгэн одоо тий төслийн ч юм уу энэ тентхийн нэг одоо мөнгийг авч хэрэгэлж энэ хүмүүс их ашиг хамгаална гэж явсан нэрийн доор тэр мөнгийг хэрэгэлж аваад оны сүлд нэг тайлан хийж байгаа маягаар гих мэдчлэн ийм сэтгэгдэл төрсөн. Гэхдээ таа гур бол ямар ч байсан бидний урилгыг хүлээж авч манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэнд юуны өмнө дахин дахин талархал илэрхийлээ. Өнөөдөр бол талархал илэрхийлэх ёстой өдөр гэсэн. Тэгээд би наадах төр чинь нэг тайлбар хийж мэр санагдаад байна л да. Энэ төрийн бүс байгуулга руу ерөнхийдөө жоохон сөрөг байдлаар хандаад ах шиг. А гэхдээ наад төрийн бүс байгуулга байгуулахын төлөө наад хүмүүс чинь нүлээх тэнцсэн шүү. Нэгдүгээр. Хоёрдугаар манай Монголын хүний одоо эрхийг хамгаалах одоо хүний одоо хууль эрхцэн орчинг одоо эрэг болох талаар өөрчлөлтүүдийн хийхин талаар бол наад бүлэг бол нэлээд сайн ажиллаж байгаа. Тэр олон амжилтуудыг бид нэр өгөх гэж болохгүй. Аа тэгээд ерөнхийдөө ажиглаад байхад хэрвээ бид нэгм дотроо аль нэгнийгээ хийж байгаа зүйлийг чи тийм байна, ийм байна гэдээ ингэж хардаж, сэрдэж ийм сүрг хандлагаар ажих нь бол бид нэр ерөнхийдөө нэг хурагшаа явахгүй болов гэж надад санагдаа. Тэрний оронд аль болон одоо бид нэр энэ бэлгийн чиг хандлагынхаа цөөхнийхаа яаж бид нэр урайлж одоо эрэг хандаж хүндлийн хайрлыг гэж байгаа тэр шиг нэг нэгнтэйгээ бас л ийм бас урам хайрлт ийм хайрлаж яах нь зүйтэй ах л болов гэсэн юм гэж. Тэгэхээр эрэгний хэлээрээ мал өшөрөг хчээр тий аль болохоор ил ярилцчих хүн бие нэг ойлгоно шүү дээ. Тэгэхээр хаалт тавиад авах тусам бид нар хардах сэтгэл төрөд өгдөг. А мөн бас манай хошин шогийнхан ч гэсэн саяас нэг сэтгэл хөндлөө шүү дээ. Тийм ээ. Бэлгийн цөөх тий. Бэлгийн цөөх гэдэг нэрэн доор виз гаргадаг ийм бизнес бас гарчихжээ. Аха. Тэгэхээр яг энэ бизнесүүд ингээд тий борон дарах мөөг шиг гарч ирэхээр одоо нөгөө нийгэмд маань энэ бэлгийн цөөх гэдэг чинь айгүй их олширчихсан юм уу? Одоо эн чи юу болоод байна гэдэг ийм эмзэг буцаад эргээгээд нөгөө сөрөг мэдээллийг түгээгээд байгаа юм. Ийм үзэгдлүүд бас нэлээд гараад байна л та. Одоо болж өгвөл их ингээл зургтай оролны нийт цацаал телевиз өөрөө айгүй хүчрэх хэрэгсэлтэй мэдээллийн асар хүчтэй ингээд хүний тархинд ингээд цохолт өгөхтэй айгүй хүчтэй байхгүй айгүй тийм хүчрэх хэрэгсэл шүү дээ. Тэгэхээр ийм хүчрэх хэрэгслээр байн байн ингээл одоо шинэ үгд энэ бэлгийн цонхч гэдэг юм ийм хэсэг бүлэн хөтөлдөнд тухай гаргаад байх бол утгагүй. Яагаад гэж юм хэрэг? Шинэ сая ойм хэлж байгаа л да хайрлал нь бид цонх хайр. Яагаад бид нийт ярих ашиг энэ хүмүүсийн ирэх ашиг тавих хэрэгтэй гэж? Тавихгүй шүү дээ. Хамгийн нэгдүгээрт нь үндэсний ирэх ашиг байх хэрэгтэй. Үндэстэн цэвэр ариунаараа өсч үржээ цааш хөгжих хэрэгтэй. Үнэ бидний хөгжлийн буруу чиг хандлагаас болоод хүн төрөлхтний хөгжлийн буруу чиг хандлагаас болоод ийм одоо цонх хөл гэж ярьж байгаа л да тийм үү? Энэ цөөх янз бүрийн хүмүүс ингээд үүсэл байгаа байхгүй. Энэ юунаас шалтгаалж миний бодлоор бол хит их хүн сүргийн бөөгнөр л. Мөн Шамбаралдаж амьдэрдэг Улаанбаатар хотод Монголын нийт хүн ам бараг 50-60% амьдарч байна шүү дээ. Хоёрсод 700 мянган хүн чинь 50-60% нь Улаанбаатарт сая 5-600 мянган тий. Тэгээ үлдсэн сая хөрөхгүй хүн хөдөө хээр амьдарч байна шүү дээ. Энэ буруу хөгжлийн чинь алдаанаас болоод энэ одоо юу гэдэг нь хувь заяаны золиос болоод ийм хөсөг бүлэг зүрх төрөл зоом шүү.
Тэгэхээр энийг нэг ингээл хайрлаад одоо юу гэдгийг чинь эднэрийн эрхийг хамгаалах байгууллага байгуулаад ингэснээр тэр хүмүүс бол гадаадд бол одоо тэр барууны ч гэдэг юм уу тэр орчинд бол аюу хамгаалдаг юм шиг байна. Ингээл одоо тэр бүтэдэри өдрөнд тэр байдгийг гэсэн шүү дээ. Тэгээ нэг жагсаал нөхсө зүглаа хийгээд хайрны зургатар гардыг. Тэгээд тиймэрхүү юмнуудаас нэг үлгэр авангуута тэр бас мөнгөтэй байгууллага байдаг юм шиг байна. Би эднэрийг хамгаалж байгаа учраас одоо манай байгууллагыг одоо ямар нэгэн байдлаар санхүүжүүлэх тийм үү бид төсөл хэрэгжүүлж яаж гэдэг юм уу ингээд зөвхөн нэг тийм мөнгө хийдэг бизнес хийдэг байгууллагууд бол байгаа байх надад саяны тэр байгууллага чинь тийм их байж магадгүй би мэдэхгүй наа байгууллага шүү дээ а гэхдээ миний бодол бол миний одоо манай байгууллагын ч гэдэг юм уу үндэс хөх Монгол бүлгийн өөрийн яг үндсэн чиг үүргэн чиг одоо нэг концепт гэж байна тийм үү тэр байгууллагын манай чиг хандлага юу байдгийг хэр хамгийн нэгдүгээр бүх юмны оройд үндэстний их ашигла байх хэвээр а тэрний дараа гэн асуудал бол тэр цөөх байна уу тэр хэсэг бүлэг тэр хамаагүй тийм үү а бид доторх гүшээр ингээ ялгахгүй шүү дээ Монгол үндэстний үндэстний ашгийн дээр байг тэгээд энэ хүмүүс шинэ юм цөөх байдаг бол эдгээр тэр нуугдмал байдалтай байсан бол тэндэл байг ингээд ямар нэгэн байдлаар сайн ч юм уу муу ч юм уу ингээ зургатар гаргаад ахаар залуучууд ийм байдığım байна хүүхд темж сонирхон шүү дээ сонирхох байхгүй тэр ирээдүйд хинт ч хэрэгцээгүй ийм хүмүүс улам олшруулах яах вэ тэр аюултай шүү дээ Энийг эсрэг л байна бид нэр. За үзэгч холбогдчих. Байна таныг сонсож байна. Ано. Байна байна таныг сонсож байна. Аа би нэг өөрийн сандлалтай хэлэх юм уу? За. Энэ таныг яриад байгаа би сонсоод байна л да. Тэгээд над хүмүүс бүгдийн тэргүнд чинь ганц үг хэлэх юм аа. Танах уус орны гол тусгай зохицуулт дотоодын аюул байдлын төлөө тэмцэл байгуулах юм шиг байна. Үстэйгээ гаргаад байна л да. Ягаад цонх гэд нэрлэгдээд байгаа наадмын хэдэн цог үнтэрэг зэрэг гомбай танах. Энэ хятадуудын бодлос дэвсэр болсон ядан октоор гээд Монгол орны чинь бодлоод байгаа юм гэж танах тэмцэл хийж үзсэн юм уу? Энэ сонсоо гомбай. Энэ ядсан хэдэн цог юм аа барьж бодсон шиг дуу наачныг яриглаад да. Үнэ өдрийн би мэдгүй. Гэхдээ сонсоод айгүй танаа байгуулаа нэрч яг ансуу сонсогдчихлоо сая. Үстэйг үгүй цонх хийгээ бариад яах юм бэ наадсан дарагдтал бол цөөх хэмчин зөвхөрө дарагдсан шүү дээ. Монгол орны аюулгүй байдал үстэй зүрх авдагтай байгаа шүү дээ. За танд баярлалаа. Энэ татар танаас явган ажил хийвэл уг нь болоод байгуулах чинь гоё ихтэй сайхан байгуулбаш танд амжилт хүсье. За танд баярлалаа. Манай байгууллага шин цайны хүмүүс одоо юу нэг хил хамгаалах байгууллагч юм шиг дотоодын аюулгүй байдлыг хамгаалдаг тийм байгууллага биш бид яад бид биш юм гэхэд бидний гол зорилго бол ерөөсөө энэ залуучуудын эх орон төлөөр хүмүүжүүлэх монгол хүн монгол газар шороодын эзэн байгаасаа гэсэн хүсэл эрмэлзэлд бидний зүгээр сах амьдруулах та энэ дээр байгаа төр засаг бид тийм амьдруулахгүй байгаа учраас л бид газар нутгт дээр бусдын боол болчих гээд айгүй хэцүү байдалтай учраас ингээл хитэн залуучууд эвлэлтэн нэгдэл нэг юм байгуулга хийгээл одоо шинэ явж байгаа. А би шинэ бид бол энэ одоо тэр яхан талт гэж байна тийм үү? Энэ тоол маш их тэмцэл хийсэн. Хийдгийг. Ер нь телевизөөх мэдж байгаа. Бид гудамжинд үсгийн нүсэл босчлээс. Бид өчнөө тэмцсэн байхгүй. Бид хятадтайж тэмцдэг одоо ч тэмцээрч байгаа. Харин одоо зүгээр бас Монголын маш олон төрлийн бас байгуулгууд нэгдээд одоо л ерөнхийдөө нэг юм нэгдүүл амжилттай төрнө гэдэг тэр нэг чиг хандлагыг бол чарж ах шиг байл л да. Тэрнээс биш нэг юм цөөх гэдэг одоо шинэ үг тийм нэг одоо энэ оролцож байгаа нөхөн чи одоо охин чигээр одоо яаж хэцүүч юм да. Тэгээд энэ чи Монголд хоёрхан байдаг түрүүн бид нэр ярьж байгаа тийм энэ юм хүн хоёрхан байдаг л гэсэн шүү дээ өөрөө. Энэ хүний яриа гарах гэдэг ган бош гэж байдаг чи энэ хүн өөрөө гэдэг. А энэ чи болго гомо биш гэсэн. Гэй биш гэж байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр бид бол одоо энэ шинэ юм хүмүүстэй шинэ үг тийм цөөх одоо хайж олоод хүчрхийлэл тийм үү зодоол манах төгтөг байгуулах биш сайн юм байгаад буруу ойлгосон юм шиг байна. Аа би нэг асуулт өгөх гэж бодож байна. Яагаад тэгэхээр сайн ингэсэн шүү дээ одоо нэгэн дээр бол одоо тэнгэрийн амьтан тий одоо Монгол хөдөлгөөн бол тэнгэрийн амьтан бэлгийн суугаал одоо газрын амьтан гэж ойлгоод байна шүү дээ. Миний ойлголтоор шүү. Тэгэхэд заавал тэнгэрийн шуу заавал хизээч тэнгэрийн шуу тэнгэрээр явахгүй эргээл газартаа буудаг. Бодог шүү дээ. Тэр тал дээр ингээд заавал ингээд энэ бэлгийн суу ямар тий тэнгэрэд нисгэж байгаа юм биш шүү дээ. Юу яагаад уулс гүрний удирдах байх зүйл биш шүү дээ тийм үү?
тийм болохоор ингээд яагаад ингээд бэлэн сөхөх заавал ингээд байх ингээд байх энэс бэлэн сөхөхөөс өөр юм өөр юм санаа